Энэ хуулийн төслийн санаа анх надтай бас холбоотой. Тэр жил одоо одоогоос 16 жилийн өмнө энэ 17 жилийн өмнө сонгуулийн маргаанд ороод тэгээ сонгуулийн өрхөөрө засгийн газар хоёрын ер нь захиргааны шүүх шууд хянах бол буруу юм аа гэд. Одоо энэ инхээр гишүүн бас одоо үндсүүлийн цэцэд хандаад ингээд сонгуулийн өрхөө ороо энэ засгийн газар хоёрыг хяналтаас гаргасан. Дараа нь энэ чивэл төгс тэргуүтэй хүмүүс энэ засгийн газрыг захиргааны шүүхийн хяналтаас гаргасан нь бол том ухралт болсон гэж дүгнэсэн. Гэхдээ ер нь бусад улс орнуудын тухайд бол ялангуяа манайхс чиглэлтэй орнууд эднэр бол яг засгийн газрын шийдвэрээ нэг захиргааны шүүх нь лав холбооны төвшөнд үндэсний төвшөнд бол шууд хянаад байдгүй. Үндсүүлийн шүүхийн хяналт илүү явдаг. Гэхдээ манай энэ засгийн газрын онцлог нь манай засгийн газрын оролцоо хитрхийн өргөн хүрээтэй шийдвэр гаргадаг. Яг тэр улсын шийдвэрүүдээс гадна иргэн аж ахуй нэгж байгуулгын одоо чиглэлийн эрх ашигын хохироос шийдвэр гаргадаг. Тэр мэдээж иргэнийхээ иргэн тохирол учруулсан бол иргэний журмаар явчихна. Гэтэ зарим захиргааных нь актууд нь яах аргагүй бас нэг захиргааны шүүхийн хяналтанд юм уу байх шаардлага бас байчаад байгаа. Тийм учраас тэр улс төрийн шийдвэр гаргах гэдэг энэ цогт нарын шүүхч бол бас Америкт бол улс төрийн political question бол шүүхэд хамаарахгүй гэж үздэг байхгүй. Тэгэхээр манай захиргааны эрх зүйн юм чиглэлд энд нэг үүсэж байгаа юм асуудал. Энийний одоо нөлөөт хэсгийг нь яг бид хянахгүйгээр хийж байгаа нь зөв юм аа. Томьёол маань зүгээр цаашдаа улам судлагдаж янзлагдах хэвээр. А тэр өргөдөл гомдлын асуудал тэр хуулийг хүчингү болох нь зөвөө. Энэ чинь тэр ганцхан захиргааны байгууллагууд биш шүү дээ. Парламентийн захиргаа гэдэг чинь тамгын газрын асуудал орохоор энэ өргөдөл гомдол чинь захиргааныхаа ерөнхий хууль удирдлагын процесс гэдэг энэ хуулийн үйлчлэлд хамаарч байгаа байхгүй юу? Тэг шүүхтэр ч байна уу? Ерөнхийлөгчтэр ч байна уу? Энэ бүх захиргаа чинь захиргааны үйл ажиллагаа чинь захиргааны акт явагдаж байгаа. Тэгэхээр энд тийм үндсэн хууль зүйн асуудал дээр асуудал үүсэхгүй харин чинь хуулийн хүрээнд орсноор бүх юм ном журмдаа орж байгаа юм шүү. Эний би одоо бас захиргааны эрх зүйн мэрэгжлийн үнийн хувьд хэлэхэд иргэдээс өргөдөл гомдлыг шийдвэрлэх ажиллагаа гэдэг бол захиргааны процесс ажиллагааны нэг хэсэг юм шүү. Энийг бол одоо бас санаа зовж эндүүл хэрэггүй. А зүгээр дотор нь энийг хуулийн хилцсэний дараа бол янзлах сайжруулах бол би энэ бол зөв чиглэлд явж байгаа юм шүү. Тийм. Би бас энэ чиглэлээр бас нэг яг энэ чиглэлээр бас нэг дагнаж ажиллаад 22 жил болчихлоо. Бас ном сур бичиг бичижсэн үнийн хувьд хэлэхэд энэ дээр бол ярих одоо харин ч бас бид нэр гайгүй төгслийн төвшөнд орж ирээд юм а наривчилж байгаа нь энэ юу нь бол